Хэрхэн зээлээ эргэн төлөх вэ? Та Lend MN-д зээлээ эргэн төлөхдөө интернет банкаар эсвэл банкны салбар дээр очиж төлөх боломжтой юм. Зээлийн эргэн төлөх мэдээллээ харахдаа Lend MN application руугаа нэвтэрч доор байрлах цэснээс зээл цэс рүү орж өөрийн зээлийн дэлгэрэнгүй мэдээллийг харах боломжтой. Та энэ хэсгээс эргэн төлөх товч дээр дарснаар банкны шилжүүлгээр болон QPay аль нэгийг сонгож зээлээ эргэн төлөх зааврын дагуу өөрт тохирохыг сонгон ашиглаарай. Худалдаа хөгжлийн банк, Хаан, Голомт банкны дараах данснуудаа сонгож хүлээн авагч дээр Lend MN банк бус санхүүгийн байгууллага гэж бичээд төлөх дүнгээ оруулан гүйлгээний утга дээр регистрийн дугаараа заавал кирилл үсгээр бичиж шилжүүлээрэй. Эсвэл Хаан, Төрийн банк, Хас банк, Most Money QPay ашиглан маш хялбар аргаар зээлээ эргэн төлөөрэй. Мөн төлбөр цэс рүү орж хэтэвчнээс шууд эргэн төлөлт хийх боломжтой. Зээлээ эргэн төлөх ийм амархан. Lend MN-ээр үйлчлүүлсэн.